Сүмийн хог хаягдлыг Монгол орны хөрсөнд бушлах гэрээ хэлслийн тухай Японы хэвлэлүүд 3 удаа мэдээлээд байна. Энэ асуудалд Монголын албаны хүмүүс огт үгүй гэсэн мэдээллийг хийдэг бол Японы хэвлэл хэд хэдэн удаа гэрээ хийж байгааг батлаж байгаа юм шиг мэдээлээд байгаа юм. Хамгийн сүүлд гэхэд энэ сарын 19-ний өдөр Монгол улсад Сүмийн хаягдал бушлах тухай гэрээ эцсийн шатандаа орлоо гэж мэдээлсэн. Манай улсад Японы байгаль орчны яамны гадаад харилцан хариуцсан захирал айлчилж байгаа юм. За энэ үеэр дээрх гэрээ хэлцэл хийгдэж байгаа эсхийг тодорхойллоо. Би бол өөрө байгаль орчны яамны хүн. Тийм учраас манай байгаль орчны яам бол тэр талыг бол хариуцдаггүй учраас тэр тал дээр би ямар нэгэн мэдээлэл бол алга байна. Ямар нэгэн мэдээлэл өгөх бол боломжгүй. Япон иргэн те энгийн иргэн гэдэг утгаараа бол одоо өөр хэн салыг хэлэх гэж бодож байна. Юу гэх юм бол Японы ард түмэн бол одоо Японд одоо болсон энэ одоо цөмийн одоо үсэд байгаа цөмийн энергийн одоо энэ хаягдлыг бол ямар нэгэн гадаад орнд аваачч одоо булшлах гэдэг юм одоо тех санал бол ер тех одоо бодлого бол байхгүй хүмүүсийн дунд бол тийм юм үсээ яриа бол байхгүй байгаа. Тэгээд одоо албаны одоо мэрэгжлийн хүмүүс ч гэсэн бол өөрснөө дотооддоо тэр асуудлаа хэрхэн шийдэх талаар бол дотоод одоо ярилцаж байгаа юм аа. Уулуурхан хөлд өргөдөж байгаа байгаль орчин хог хаягдал хордож байгаа хүрээлэнбэ орчноос сэргээж иргэдийнхээ аюулгүй байдлыг хангалттай хамгаалж чадахгүй байгаа манай улсын хөрсөнд цөмийн хаягдал булшилчихна гэвэл хичнээн аюул дагуулахыг хэлж мэдэхгүй нь. Учир битүүлэг ийм гэрээ хэлцэл хийгдэж байгааг дэлхийн хэвлэл мэдээллүүд анхаарлын төвд авч хэллээ. Ард иргэдэж ийм мэдээлэлд эцсийн хариулт авахыг хүсэж байна. Шууд соёлмам дэллээ.